Солонгот хотгоны 1-р байрны подволын авто гаражид сантехникийн шугам цоорч ус алддаг болсоор 3 жил гаруй хугацаа өнгөрчээ. Тус байрны орчин суугчид тухай бүртэн нийт аж ахуй дуудлага өгч, эрдзээнэр боологдогч хэсэг хугацааны дараа дахин цоорч усанд автуулдаг байна. Тэгсээр яваад энэ 100 бүр ингээ шагаа татсан устай болсон. Одоо нэг гаднаасаа ч борооны ус нэмэгдээд дотроосоо ч энэ гоожж байгаа шугамныхын ус нэмэгдээд Иргэдийн хувьд гаражтаа орж чадахгүй болж ус чалбаагнаас үүссэн чийгчлэн барилгын чанарт сөргөөр нөлөөлж 1-р давхрын айлуудын хан чийг зохиж өгөршөж мөөгөн цэртэн будаг обоо нь хууларч эхэлжээ. Энэ одоо доороос чийг өгөөд энэ обоог бараг 7-8 барсан. 12. Шугамыг бүрэн засварлахад 12 сая төгрөг шаардлагатай үүнийг иргэд өөрсдөөсөө гарах боломжгүй учраас шийдвэрлэх арга зам хайж багаас сонгогдсон иргэдийн төлөөлөгчдөө ханджээ. Энд нөхцөл байдлыг хараад тэгээд нийтийн аж ахуй ерөнхий инженертэй уулзсан. Ерөнхий инженертэй уулзахад ер нь бол нэг 12 сая төгрөгийн төсөвтэй ийм зүйл байна. Тийм учраас энэ зүйлүүдээ бол бэлдээд гаргаад өгöd бид нар хийгээд өгөө гэдэг зүйлийг ярьсан. Тэнгүүд тухайн Солон хотхныг болол HJ гэдэг компани барьсан юм байна. Тухайн компанийн удирдлагатай уулзсан. Удирдлагатай уулзахад болол энэ одоо холбогдох энэ орж байгаа материалыг бид нар бүгдийг гаргаж өгье. За тэгэнгүүт нийтийн аж ахуй мэдээж тодорхой хэмжээнд энийг хийж байгаа учраас нэг сая 880 идчихлээ нэг сая 900 мянган төгрөгийн одоо мөнгөнд үнэтэй зүйл гарах юм байна гэдэг зүйлийг ярьсан. Тэр зүйлийг бол би одгэрлагчд хэлсэн те. Та оршин суугчтай хэлээд одоо энэ мөнгөнд бэлдээд байжээ. Материалын HJ гэдэг компани гаргаад өгье гинэ. Тэгээд хэдүүлээ эргээд энэ асуудлуудаа шийдъя гэдэг зүйлийг өнгөрдөг 7 хоногийн 5 дахь буюу 11 сарын 9-нд юм байна. 8-нд юм байна. 8-нд уцаар ярьж хэлээ. Тэгээд 11 сарын 11-ний өглөө 9 цаг 30 минут гэхэд манай хурал дуусна 10 цаг гэхэд энэ ажилдаа орё гэдэг зүйлийг нийтийн аж ахуйн ерөнхий инженер хэлсэн. За өнөөдөр 11 сарын 13 болчлоо. 3 хоногийн одоо өнгөрчөө явж байна. Өчигдөр бол надтай ярихдаа манай залуучууд одоо юу руу явцсан байна. Залуус хотхонд бол ажилдаа байгаад байна. Тэгээ өнөө орой 5 цагт хуралдаад маргааш өглөө ажлын хэсэг нь гараад маргааш өглөө хийчихнэ гэдэг зүйл нь өнөөдөр байхгүй. Тэгээ өнөөдөр ч ирэхгүй нуцруу залгахаар юу авахгүй, уцаа авахгүй, тэгээ мессеж өчгөр хариу өчөхгүй. Ингээ ийм байдалтай байгаад байна. Тэрнээс бол энд орох одоо материал, мөнгөнд бүх юмд бэлэн байгаад байдаг. Хийхгүй байгаа гацаагаад байгаа зүйл нь нийтээ ачуулагч. Тэгээ ер нь энэ 3 жилийн хугацаанд ийм зүйл болж байгаад энийг одоо оршин суугчд удаа гарын үсэг цуглуулж одоо алтан бичгээр албачуулж өгсөн юм байна шүү дээ. Багийн засаг дарга одоо иргэдийн хурлын төлөөлөгч гэдэг юм уу те. Ингээд өгөөд байхад нөгөөдөл нь энийг хийхгүй одоо юу гэдэг эн чинь хүн үндсэн хуулиар эрүүл аюулгүй орчинд амьдрах ёстой гэдэг зүйлийг зөрчөөд одоо та бүгдийг ингэж хохироогоод байна гэдэг бол байж болохгүй зүйл байхгүй юу? Манайх одоо энэ танай энэ сангийн энэ гоожод байгаа асуудлыг ч одоо ямар мөнгө төгрөг авахгүйгээр ингээд засварлаад өгөө. Та нар ингээд өөрсдөөсөө ингээд хувьяасаа ингээд мөнгө төгрөг цуглуулах боломжтой нөгөө цуглуулаа гэж болон хэлсэн. Тэгээд одоо өнөөдрийг үсэндээ байхгүй. Өнөөдөр манайх 3 хоног тусаа нөөцлөд байсан. Тэгээ аргагүй ирэхэд л нөөцлсөн усаа асгаал дахиад дараагийнхаа үйл ажиллагаанд орж байгаа байхгүй юу? Хүйт орохоос өмнө энэ шугамыг маань эрх мэдэлтэй одоо албан тушаалд ямар хүм хариуцах, ямар албан газар байгуулах хариуцах ёстой, нийтийн аж ахуй хариуцах ёстой бол нийтийн аж ахуй ажилчтай явуулаад шугамын маань солиод энэ асуудлыг шийдэж өгөхгүй байгаад дараагийн хор уршиг энэ байранд хавар эрг хавар суулт өгөх юм бол 60 айлын хэдэн юу байх вүлээ, иргэн байх вүлээ, тэдний аюулгүй байдал алдагдвал хэн хариуцах вэ?